За, шопинг шоу нэвтрүүлгийн энэ удаагийн цаг шин дугаар эхэлж байна. За, энэ удаад бидний нэвтрүүлгийн урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн 240-аа маш их баярлалаа. Баярлалаа. За, энэ удаагийн нэвтрүүлгийн зочноор Нарны жим киноны Орсогийн дүрээрээ танигдсан Дуучин Ган тулах урилга ирсэн байна. Аз жаргалтай амьдрал минь маргааш самбацхано. Аа. За, миний ихнэр тамирчин киноны гол дүрийн жүжигчин Волочийн мөнгөн цэцэг урагд ирсэн бай. Самбацхано үзэгчтэй. Гэхдээ хүнийг мөрдөн гэдэг чинь их нарийн ухаан байдгийг. Амьдралын замыг өөр газраас хай. За, 240-аа энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Үзэгчтэй бас энэ өдрийн мэнд хүргэе. Нэвтрүүлэг эхлэхээс өмнө нэвтрүүлгийнхаа дүрмийг тавчхан танилцуулъя. Нэвтрүүлэг маань 3 үетэй. За, 1-р үе бол мэдээж бараагаа танилцуулах үе. За, 2-р үе бол хэн хамгийн сайн магтаалч вэ? 3-р үе хэн хамгийн сайн рэпер вэ? За, энэ үед бол мэдээж райм бичих шаардлагатай. За, би өмнөч хийсэн автор биш байна. Амуу бэлэг суулсан бай. Эй, монголсны автор. За. Автор бас гоё харагдчихээн. Амуу бэлэгч гэсэн бас гоё харагдчихээн. Наач хүмүүс харахад бүр ингэ нэх гоё тий. Гэлэлцээ алтан сахан тарай найгаа гэдэг нь тэгтээ найх чинь арай найх хүн тий. Ер нь бол найгуулж харуул. Харуул аа тий. За, бараа сонгочлоо. Минийх амуу бэлэг. Минийх автор. 1-р үе. Хин хамгийн сайн бараагаа танилцуулах бай. За, ингээм хамтдаа 1-р үе эхлүүлцгээе. 1-р үе бол бараагаа танилцуулах байгаа. Тэгэхээр 30 секундэд амжиж хамгийн оновчтой мэдээллийг үзэгчдэд хүргэе. Амуу бэлэг. Монгол дөрөгсөн амуу тариа катан. Хамгийн сайн чанарын алтан өрнзөөр будсан. Алтан өрнзөөр будаж хатаасан амуу тарианы нэг ширхэг төрөө унахгүй баталгаатай. Алтан тариа нь айл гэрт аз жаргал, эд баялаг дуудан, өсөн нэмэгдүүлхийн бэлэгдэлтэй. Монгол хүмүүсийн уруханаар бүтсэн үндэсний бүтээгдэхүүн амуу бэлэг. Та амуу бэлгийг захиалгах төсөл Global Television утас 70-39-39, 90-39-39 дугаар руу залгаарай. Global TV. За. Тэ. Тэгэхэд амжлаа. Дахиад. Гэхдээ юу уншаа. Аа, бүр хаана модон бүр тийсээр л авчихдээ. Өөрийнхөө давтаа л их шигдээ. За, бодъё. Арслан та юу? Ирээн автар болох уу? Алтдансэр аялаг амттнаар дүрэн сайхан ирээ авдаг таах нь танилцуулъя. Монголчуудын эртний үеэс хэрглэж ирсэн энэ сайхан автар гэдэг хүн амдахгүй сайхан мэднэ. Таны дурсамжийг хүүхэд насны сайхан үеигч сануулах байх гэж бодож байна. Ингээ хинжээ хуу янзаага. Хамгийн жижиг хинжээ нь 24-17-тай, дунд хинжээ нь 32-тай, том хинжээ нь 40-32-тай өнгө өнгөний өргөн сонголттой байна. 23,000 төгрөгөөс дунд нь 36,000 төгрөг, том нь 43,000 төгрөгийн үнэтэй. Хэрвээ та аль нэгэн сонголт захиалгын эсвэл Global TV 70-39-39, 90-39-39. Чи хана өөдөө би ястай байна тий. Чи өөрөө сты онцгой явчихад байна л та ер нь. Тагнуулч кинон тагласнаас өш бас нэг хэд хэдэн цохиолол уншлаа да. Тэгээд жүжигчүүний хувьд яг өөртөө маш их таалагдсан тийм дүрд тоглохын тулд ер нь тийм дүрийг, тийм цохиолыг, тийм гомдтойг хайж байна. Одоохондоо хэрэлхийлж байна. Аа, тэгээд кинонд доо оруулагч байгаа хувьд бол манай телевизэр Мата Хари гэдэг гоё Орсын улаан гэдэг кино гарч байгаа. Тэгээд тэр кинон дээр ажиллаад байж байна. За, үзэгчтэй сайхан өдрийн мэндийг дахин хүргэе. За, тэгээд ган толгоно байна аа. Тэгээд за, Нарны жим кино бол тэр их одоо 2013 онд бол анх зураг авалт нэхлээд, за, хамгийн гол нь залуучууд тэр миний гитарын бичлэгийг сайн мэддэг бах. Ромба гэдэг гоцлог тоглосон бичлэг. Тэрийг киноны зохиогч найруулагчид үзээд энэ залуу холбогдож уулзаж киноны санал тавихаар намайг ирэл хайвал олж.
болоод тэр үед тухай би бол цагдаа яг тамд ажиллаж байлаа. Том утгаас нэг шин сайхан уран бүтээл барих гэдэг ингээд зорж ажиллаж байна. Тийм миний сонсноор маш олон талын аястай жүжигчин, дуучин, ай зөхөөдөг, гитара тоглоод өөрөө дуугаа дуулаад тий. Яах вэ? Би дотор чи даатарч байгаа байх. Тэ маа дэмжээрээ бас манай тийм ээ. Амуу сарыг тусалж байгаа бас манай хамт оролцож байгааг дэмжээрээ таахан гэж баярлалаа гуйжин тийм дэмжээрээ. Олон төрлийн аястай зал байна. Хоёрдугаар үе. Хин хамгийн сайн магтаалч вэ? За ингээм хамтдаа 2 дугаар үе эхлүүлцгээе. 2 дугаар үе хин хамгийн сайн магтаалч вэ? Магтаалч. Яг ингээд нөгөө нэг камерны өмнө бол бараа бүтээгдэхүүн сурталчилж гарч байгаагүй. Гэхдээ ер нь бол рекламын текст уншина гэдэг манал тухайн бараа бүтээгдэхүүнээ тий сурталчилна гэсэн үг шүү дээ. Тэгэж бол реклам зар сурталчлаг бол уншиж ийсэн. Тэгээд яг л адилхан бас юм дэлгэцэн юм олон түмэнд сурчиж байсангүй арай амьдрал дээр нь ойтон багтаа гашраадаг байлаа шүү дээ. Ганц нэг бараа мараахан тий. Ойтон байхад юу хийх үзэхөө бас тэгэл эстрад зөөгч хийжсэн гэдэг чинь тий бас хоолоо рекламад нь өнөөдөр танд санал болгох хоолоо нэр миний галаас ойтон загийн дорсож байна аа байна тий. Амар эвгүй байна. Нэг тийм сонин бие барайч байгаа шиг. Нэг эвгүй байна. Бишүүгтэй нүгүй. Заавал ч би дахиад хэлээ те 3 төрлийн хэмжээтэй алдар байгаа. Жижиг, дунд, том. За тэгэл эхлэх байгаа шүү. Яг эхлэх байгаа шүү. Зүгээр ерөнхий өмнөхөөс хануулж чинь те. Үнийг нь бол дахиад хануулж хэлэхэд те 23 мянган төгрөг, дунд нь 36 мянган төгрөг, том нь 43 мянган төгрөг. Өнгөнгийн сонголттой, гоёгой хээтэй угалцтай. За За дээрээс хүүхэд өвтгөл нэрийн солиол эдгэвчдэг хөх тэнгэрт хөх толгой манай сайхан Монгол ах хүмүүс бол бэлэгдлийг өдөр тутмынхаа амьдралд бол хагуулж ирж бэлэгдлэр энэ сайхан түүхийг өдгөө энэ хугацаанд бүтээж иржээ. Энэ түүхтэй мэн салшгүй холбоотой бас нэгэн бэлэгдэл бол яалчгүй айл гэрийн хоймолт байрладаг автор юм аа. Энэ сайхан автор маань өнг өнгийн хээ угаал загуулсан нь өөр өөр утга учиртай. Мэдээж эхтэй дөрөв амтныг сийсэн нь бол айл гэрт бол амар амгалан тогтоох учиртай. Арсан сэс нь бол ойлгомжтой дөрөв хүчтний нэгээр айл гэрийнхээ эд хөрөнгө элбэг дэлбэг бүхэн сайхан зүйлээ хамгаалуулж дарж тогтоох үүднээс дөрөв хүчтний нэг арсан сэс юм байт юм аа. За мөн нөгөөтэйгээр хээ уулзуур байдаг нь Монголын уламжлалт болсон. Одоо айлзыг хээ алхан хээг зэрэг бас сайхан сайн сайхныг бэлгэцэн хээнүүдээр бол дүрссэн байдаг. За тэгээд Монгол айл гэр маань мэдээж дөрөв одоо нүдтэй банхраа айл гэрийн хаяа баруун талдаа тэжээс нь мэдээж Момхог үзүүлэгээр айл гэрээс холдуул зайлшгүй хүнээс төгсөн. За арслан сэлс нь ойлгомжтой мэдээж дөрөв хүчтний нэг аманд нь хадаг зоос нь болохоор мэдээж айл гэрт амгалан тогтоо гэдэг дуудах учиртай. За энэ гүйг нэг гарт нь одоос эрдэнэс байгуулсан байдаг нь айл гэрийн эрдэнэсийг бас тогтоон дарж хамгаалж өгдөг байдаг. За энэ гүйг гэж бас нэг таахан бас мэднэ. Түүнийг биеэр нь ороодож тавьсан байгаа нь эрдүү янзын одоо хэрүүл тэмцэл аливаа муу зүйлээс хол байхыг бэлгшээж ийм хүү сайхан хоймор гэрте эрдэнсийн зүйлээд дарддаг алдран дээрээс хийсэн нь бас нэгэн сайхан бэлгэдэл утга учиртай юм аа. Тэгээ магадгүй намаа ингэ ярьж байгаа та бүхний хүүхэд насны ангигаа сайхан дурсамж магадгүй өрнж байгаа байх. Тэрхүү бага насндаа эмээгээсээ аав ээжээсээ тэр авдарт байгаа юм л хамгийн амттай мэд санагддаг байсан баг. Тэр авдраас гарч ирсэн алим жимс чихрэл хамгийн гоё мэд санагддаг байсан баг. Эрдний хайрцаг гэдэг. Тий. Тэр авдарт байгаа юм хамгийн гоё мэд танд бодог хүүхэд насны дурсамжсан яг энэ дашинд бас сэргэж байгаа хаа гэж би найдаж байна. Ингээ та охин энэ сайхан авдраас сонголтоо хийж худалдан аваарай. За баяр хүргээ. За баяр хүргээ. Ууч ч гэдэг үү ямар мундаг. Мэдгүй хийсэ юу ярьч байгаа. Тэр дарам чи сурталчлаа чи. Үзэгч та бүхэн маань миний ард байгаа энэ сайхан артан борнзот амуу бэлэг амуу тариаг айл гэрийн хоймурт залаарай. Энний маань одоо бэлэгдэл нь болохоор айл гэрт аз жаргал эд баялаг дуудан өсөн нэмэгдхийн одоо ийм сайхан бэлэгдэлтэй юм байна. Зя. Зэ сарын сайныг саатал хүлээж өдрийн сайныг хүлээж өдрийн дэмжлэгтэй бэлэгт сайн өдөр хайртай дотны хүмүүстэй хадгаан бэлгэн амуу тарай амуу бэлэг алтан борнзод амуу тарай айл болгоны хоймроо задарч аз жаргал эд баялаг дуудан Монголын минь өрх бүр өөдөө дээшээ илээ ундаа илбэг дилбэг үрээ танихгүй өнөр үрээгээ танихгүй
баян болхыг билэгдэн алтан борнзод амуу билгээ үзэгч та бүхэндээ танилцуулж байна. Та бүхэн энэ сайхан билэгдэлтэй энэ сайхан билгийг хайртай дотны хүмүүстээ билгэхийг хүсэл ноод телевизийн утас 7039309 3930 дугаарлаа залгаад хаа байгаа газраа хөргүүлэн авах боломжтой юм аа. Энэ бол үнэхээр гайхамшигтай дахин давтагдашгүй тийм сайхан билэг авах болно. Айл олгоны гэрээ тань хойморт гялалцсан таны одоо тийм аз жаргал сайн сайхан бүхнийг билэгдэн эд ойлыг өснөний мэдүүлгийг билэгдсэн энэ сайхан одоо билэгдэлтэй билгийг та бүхэн маань заавал одоо хайртай дотны хүмүүстээ сонгон билэглээрэй. За баярлалаа. За билэглээ. Өө би бас нэг юм юм тийм мартачих. Тэгээд энэ сайхан амуу тариа маань болохоор 80-40 харьцаатай энэ амуу билэг маань 120 мянган төгрөг юм байна. А 60-40 харьцаатай энэ амуу тариа буюу амуу билэг маань 85 мянган төгрөгийн үнэтэй. За миний урд байгаа энэ 25-25 харьцаатай 38 мянган төгрөгийн үнэтэй. А за энэ жижиг нь болохоор 20-20 харьцаатай 30 мянган төгрөгийн үнэтэй юм байна шүү. Юунад юм байдаг шүү дээ нөгөө бид нар ингээд ямар нэгэн тэмдэглэлт үйл ажиллагаанд те очихдоо эзэнт нь одоо юу авах вэ гэдээ бид нар аягүй гацдаг те яг юу сонгох хэрэгтэй юм болоо гэл ингээд аягүй гацдаг. Жишээлбэл одоо би бол огт эргэлзэлгүйгээр энэ бэлгийг бол одоо найз маань гал голомтой тэгэл доормогой нэрээ өчөөл өгчихөд те гал голомтой бадрааж байгаа найздаа төрсөн өдрөө тэмдэглэж байгаа найздаа одоо энэ жижигэн бэлгийг жишээ нэ энэ бол маш гоё бэлэг байна. Ерөөсө эргэлзэх шаардлагагүйгээр чиний авдаг гэсэн гоё л байна л да. Аяа, миний авдарч юм бол далганы утнаас ялгаагүй л дээ. Тийм. Хамаг нанди эрдэнэс сайн сайхан бүх нанди хийж байгаа юм л та. Тийм шүү дээ. Тэгээд нөгөө нэг одоо энэ авдар гэдэг маань нөгөө айл гэрийн одоо нөгөө үндэсний өв соёл шүү дээ, тийм. Тэгээд хүлийн үеийн орчин үеийн айлууд маань ерөөсөө энэ үндэснийхээ өв соёлын энэ сайхан одоо юг тавилгыг ерөөсөө тавиха болчихсон. А гэхдээ имэйл бол байгаа харагддаг. А имэйл тэгээ ингээ хоршуулаад, тийм, морин урны морин хоршуулаад ингээ сайхан авдраа бас тавьчих юм бол маш сайхан харагдах юм байна. Тэгээс одоо яг энэ амтрыг бас хараад байж нэг манай гэрт бол нэг байх хэрэгтэй юм байна гэж бодоо л байж. Тийм хэдийгээр орч үеийн амьдрал орон сууцнд байгаа ч гэсэн тэр сайхан стинг мистингтэй томроныхоо хоймортой сайхан бэлгэдэл болгож тий өв боломжлаас хадгалж үзнэ. Магадгүй та энэ амтруудаа сонголтой өгөөд хоймортой тавиад ингээмэр амар гоё хуучны юм Монгол цаожоор магадгүй цаожлоо тавьсан байхад танаа зочилж байгаа орж иж байгаа ахトゥу нэр амт найс ч орж ирээд нүд нь тусан ойлгомжтой. Оо ямар гоё авдаг вэ? Хаанаас авсан юм? Асуухан ойлгомжтой. Тиймээс та охин сонголтой авдраа худалдаж авч айл гэрээ чимээрээ үндэсний өв уламжлаа үргэлжлүүлэн дэвжэж хадгалаарай. За тэгэлгүй яхаа үзэгчтэй яг одоо нэвтрүүлгийн шууд утас 7039-39 болон 9071-39-39 дугаарын утаснаар нээлттэй байгаа. Та үзэгчтэй холбогдсон хоёр уран бүтээлчийн сурталчилж байгаа бараа бүтээгдэхүүнээс таалагдсан бараа бүтээгдэхүүний үнэн үргэлтээр өссөн газраа цахиалан авах боломжтой байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэл байх уу? За, операторууд бол бэлэн байгаа. Та бүхэн маань залгагдл хангалттай. Удахгүй бас 11-р сарын 7 бэлэгцээ өдөр болох гэж байна, тийм ээ. Энэ өдөр одоо ингээд хорим найр өвсний хүүхдийн одоо өвсний сэвлэг бүргээх хяслал гих мэтчлэн. За, тэгэл төрсөн өдрүүд байна. Ер нь тэмдэглэлт үйл ажиллагаанууд маань ар араас үргэлжлэн. Та бүхэн маань энэ сайхан амуу бэлгийг тэр сайхан хайртай хүндэлж байгаа хүмүүстээ, тийм ээ. Энэ сайхан өрөөлийг хэлээд ингээд бэлгэх юм бол эргээд нөгөө нэг энэ амуу бэлэг маань айлын хойморт те залраад энэ одоо энэ сайхан амуу бэлгээ харах болгондоо таныг дурсаж таны тэр юролиг дурсаж тэр найз маань өгсөн шүү гэж бодож баярлаж бас талархах баха гэж бодож байна. Тэр яг энэ сайхан өдөр бас бэлэгтэй сайн өдөр бай та хүмүүс маань Global Television 7039 9071-39-39 дугаарыг одоо залгаад мэдээж ган тулгын сурсан тэр оронаас эсвэл Монголын сурсан дээр бас гэж нэрийн заавал хэлж аваарэ тий. Тэрийг мартаа. Худалдан авч байгаа барааны маань одоо үнийн дүнгийн 10% нь хүчирхийллийн эсрэг одоо солилцох юм байна. Тийм болохоор энэ бол үнэхээр сайхан мэдээ байна, тийм ээ. Одоо жишээлбэл тэр жижигэн хүүхдтэй тий, хүүхдийн авдар гэдэг өөрийнхөө нарийн нанди юм аа хийждэг тийм байж болох юм. Дундхын ээжийн, томын аавын авдар ч юм уу ингээд бүр хослуулаад ингээд тавьчих болох юм тий. За манай бас амуу бэлгийг ч гэсэн ингээд томын сайхан гэртээ ингээд тавиад энэ хэмжээтэйг ингээд өөртөө хүссэн хэмжээ загвараар нь сонгоод би бас угаасаа гэртээ тавьмаар санагдчихлоо. Би бас энэ бараа бүтээгдэхүүний гоё тайлбарламаар байна л да. Амуу тариагаа хураагаад бүхлөтний 1 сарын турш хатаагаад тий 1 сарын турш хатаагаад тэгээ хатаасныхаа дараагаар ийм маш сайн чанарын
Атман алтан борнцоор ингэж будаад дахиад хатаагаад тэгээд эцсийн өчөд ийм бүтээгдэхүүн болж гарт юм байна. Мэдээж энэ бол Монгол хүний уруухан шингэсэн. Монгол шүү дээ. Үндэсний үйлдвэр. Монгол. Тэрс үндэсний үйлдвэр. Амтарман ч гэсэн Монгол. Тэгээд нас модоор хэвцсэн. Бид дурсгалтай ийм гоё бэлгэдэлтэй сайхан бэлгийг та бүхэн маань сайрта төтний хүмүүстэй сонгож бэлгэлээрэ гэж хүсэж байна. 3 дугаар үе. Хин хамгийн сайн рэпер вэ? Хин хамгийн сайн рэпер вэ гэдэг шалгуулах байгаа. Нэг сайн бол бишээ. Энэ их төвтэй хэцүү даалгавар шүү. Займар ч гэсэн бич гээд үзье тий. Хүмүүс нөө аягүйх тийм сонор байдаг юм билэ. Тэгээ нөө өссөсөөгөө ингээл айл гэрийн хойморт нь орой болгон ингээл дуу хоолгороо зочлоод л тий. Ингээл орой болгон үздэг киногийн дууруулаад ингээл байхаар хүмүүсийн чихэнд их хоногчдөг юм шиг байна л да. Ох танихгүй үнтэйгээ уулзаад юм ярьж байгаа ч гэсэн урд нь би тантай уулзчих илүү гэл нилийн гайхаар миний яриг чагнаал нилийн ингээл анхаарал сонсч байсан. Аа та кинонд оролцож үжих ч юм бэ те гэл тэг чинь ч юм уу. Ер нь бол хүмүүс их тийм сонор сайтай гэдэг юм билээ. Яг одоо манай Global Television шууд дугаарууд бол 70-30-30-с олон 90-70-30-30-с дугаарын утсан дээр захиалгууд маань орж ирсээр байна. Тэгэхээр Монгол үндэсний автор маань яг одоо 15 цахиалга авсан байна. Вау! За баяр хүргээ. За энэ энэ бүхэн жаха цаагаарч юм болоо байгаа тий. Тэгэлгүй яах вэ? Бүгд маань шууд явж байгаа. За харин Аму бэлэг маань бол одоогийн байдлаар 11 хүний цахиалга авсан байна. За 11. Манайха Аму бэлэг авъя шүү. Гүчээрээ авдраас илүү Аму бэлэг аваарэ. За ингээд та бүхэн манаас нөгөө Global Televizor руу уцтаад энэ дугаар руу залгаад мөнгөнцгийн одоо сурччилж байгаа бараа бүтээгдэхүүнийг авъя гэд Аму бэлэгэ цахиалга аваарэ. Хүссэн газраа хөргүүлэн аваарэ. Энэ бол маш сайхан бэлэгдэлтэй бэлэг юм шүү. Айл олгоны их юм хоймрт нь одоо гялалзаж гэрэлтэж байгаа сай гэж би хүсэж байна. Торгийн хамгийн оргил хэсэг болох Райма сонсцооё. Үу! Yeah. Рэпер кантуулга. Yeah, yeah. Түүний амтар. Аа, yeah. Yeah. Чихэра, yeah. Арулаа, арулаа. Арулаа, арулаа. Аа, чихэра. Йохо. За, нэгэ. Энд манайха ритм өгөрөө. Аа. Аа. Yeah. Come on. Аа. Би хитэн толгой холбоё. Yeah, би тийм аптрэ хэлмж байгаа шүү. Гурав. Үнцэтэй бүхэн маань, үнэт цахан олон зүйл маань үеийн үедээ байгаасай, өрөө дунд нь үлдээсэй. Ач хэ цайны өрөө болгож арсантай аптрыг махтан дуулъя. Амьдрал үргэлж дивчж байг, айл бүхэн жаргалтай байг. Аа. Yeah. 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 Шопин шоуд очилсны сайн талын хэлээд өгье. Санаа зовох эргэлзэлгүй шууд эфир толбогдоод гэртээ хөргүүлж яваарай. Гинти бэлгээ бариарай. Yeah. Аа. Yeah. Пойнтаа сайхан үйлс цаана бурзааж бас дагаж байна. Авсан барааны 10% нь алаг үрсийн төлөө гэнэ. Голбаа тэгээд баярлаа. Гоё бараага аваарай. Дав 10:39:39. Эрд татна 39:39. Аа. Yeah. Өнг хэмжээ сонголтоо өндөр нам 3 хэмжээтэй жижиг дунд 5 байна. 23,000, 36,000, 43,000. Yeah. Аш. Аа, энэ бүхнийг реперцэн гам толго гэж хэлээд аваарай. Гэртээ хөргүүлээд гэгэн бүхнээ дүүргээд эрээн авдраа гоёороо эвдгүй сайхан жаргаарай. Yeah. Yeah, рэпер гам толго. Yeah, yeah. Автар. Тийм ээ, түүний автар өнөөдөр борлогдоод дууссан. Хүү, манай өрсөлдөгч аль үнэхээр сайн байна. Би бууд өгч юм. Би ерөөс хип хоп хийдэггүй мэнэ уучлаарай. Миний өг гайгүй тод сонсогдсон уу? Айгүй гоё сонсогдлоо. За, ашиг байна. Маш сайхан ойлгогдлоо. Юу юм байна. Яг би одоо сая чин темпер л явах гэж байна. Би хэмжээ өгөл дөө. За, тэгэж. Алтан тайраа нөсөн дэвчих юм би лээ. Аму тараа алт сихэр хадагтай дэлэг. Айл гэрийн хоймроо гэтлэгнэн гэрэлтэг. Аз жаргал итэ байх тэлэг. 80-40 хэмжээтэй 120,000. 60-40 хэмжээтэй 85,000. 25-25-38,000. 20-20-30,000. Global TV утас 70-39-39 бас нэг утас 90-71-39-39. Хүй авъя гэдэг нь
Үргээд үгүй бид. Заавал гоё гоё яа яа. Зя, энэ ч гэсэн хийсэн юм байна. Тэг яг юм л өгсөн чи баярлаа. Зя, нэг юм. Яа баярлаа. 3 дугаар үе маш амжилттай сайхан давсан уран бүтээлчтэй баяр хүргье. Баярлаа. За үнэндээ залуучуудаа бас мэдээж гашуун боловч хатуу хэлий. Яс юм дээр одоо энэ 23,000-36,000 бол нэг өрөө гараад хотоодоо баярлуулдаг. Хөөсөн харцаа уудаг л мөнгө шттэ. Тэгээ тэрийг нэг удаа өөр юм зарцуулчаа. Yeah. Хипхоп нэг юм аа. Үзэл тинэ энэ бол үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх энэ дэр. Зэ. Тэгэл яах вэ? Ингээ залуучууд манаас гоё бие биедээ дурсгалтай тий. Ийм сайхан бэлгийг маш боломжийн үнээр худалдаж аваад хайртай дотны хүмүүстээ маш сайхан өрөөлөө өгдөө. Маш гоё. Залуу гэр бүлүүд бас зүйл зөндөө байгаа шүү дээ. Гал голомтой бадраж байгаа айлд бол тийм байх хэрэгтэй. Ийм сайхан бэлэгдэлтэй. Тэгээ тун утгаас түрүүс манай мөнгө мөн хэллээ. 11 сарын 7 аштын бэлэг цаа өдөр 20-наар бол дэвжсэн цаа өдөр болох гэж байгаа. Тиймээс бэлэг сонгох гэж бол энэс бас таахан сонгоод аваарай. Тэгээ ийм сайхан ийм одоо хэний ч өмнө нүүр бард ийм гоё бэлэг. За авдраа авлаач гэсэн дотор нь бас маш сайхан байршуулах хэрэгтэй. Эд хөрөнгүүд илүү дэлбэг сайхан идэ бодааг нь хийгээд өгсөн ч бас тийм ээ. Тийм шүү дээ. За болоо. Энэс илүү цааш юу ярих вэ? Хамгаалалтаа одоо таа өдөр тэгээд бас бүр том хэмжээтэй байгаа юм билээ. Тэгээ бүр том хэмжээтэй нэг нь болохоор гэрэлтдэг, нөгөөх нь болохоор гэрэлтдэггүй гэсэн бас юм гэрэлтэй гэрэлгүй гэсэн хоёр янз байгаа юм байна. Бас байгаа юм тийм. Тэр нь 120 50 харцаатай ийм сайхан амуу бэлгүүд байгаа юм биш үү үзэгчтэй. За нэг юмрх байна. Утас болоод дуурж авах гэж бодож байна. Одоо тачгинж байгаа шүү дээ. Операторууд бол за Global TV Global TV. За мөнгөсгийн бараа юу? Мөнгөсгийн бараа юу? А ганцхан бараа. Ганцхан бараа. Ярэмээ. Билгээ яах вэ? За миний хувьд ч гэсэн маш их баяртай байна. Ийм сайхан нэвтрүүлэх та бүхэн тэ өөрч оролцуулсан маш их баярлаа. Тэгээд би анх сонсоод ямар нэвтрүүлэг юм болоо гайхажсэн. Тэгээд маш сонирхолтой юм байна. Тэ бас яг энэ хооронд ингээд маш хурдан Райм Цохон гэдэг бол тэ тухайн хүнээс маш гоор чадвар шаардж байна. Манай ганцлага ямар сайн уран бүтээлч гэдэг та бүхэн бас харсан баг. За тэгээд баярлалаа. Зүгээр ээ энэ дашрамдаас нэг нэгэ шидчихье. За ингээд өнөөдрийн шопинг шоу нэвтрүүлэлт өргөдөө ирсэн хоёр уран бүтээлчтэй маш их баярлалаа. Та хоёрынхаа уран бүтээл өндрөөс өндөр амжилтыг хүсье. Та хоёрын мань бараа бүхэн одоо маш их борлуулагдаж, за борлуулагдсан бараа бүрийн минь 10% нь хүүхдийн хүчирхийллийн эсрэг төсөлд хандуулагдах байгаа. Тэгэхээр өнөөдөр бас энэ сайхан үйлсэд бас гар биеэрээ, сэтгэл зүрхээрээ одоо хамтдаа оролцсон та хоёртаа маш их баярлалаа. Маш их баярлалаа. Танай телевиз юм бас хамт олонд ажлын өндөр амжилт хүсье. Урилга илгээсэн баярлалаа. Global TV Shopping Show! Woo.